Хүмүүсээ, энэ завгүй, бужигнасан энэ замбраагүй байгаа энэ орчинд те өөр лүүгээ нэг жоохон өнгийж суугаад өөртөөгөө нэг цаг зав олох боломжийг манай багшийн минь Наратомсон багшийн минь гайхамшигтай ном, Эерэг цэнэг ном ажлынхын дэвтэр та бүхэнд олгох болно. Тийм учраас та бүхэн минь энэ эерэг цэнэг номыг ажлынхын дэвтэртээ авч өөр лүүгээ нэг жоохон өнгийж өөртэйгөө ажиллаж өөртэйгөө суух боломжийг та бүхэн минь олгоорой. Бид бүхэн чинь үнэхээр завгүй, үнэхээр их ажиллаж байна. Тэр тусмаа энэ хүний газар. Эргээ харахад ерөөсөө өөрийгөө орхигдуулсан бүх зүйлээс ажлын мал болцгоосон, цаг хугацааны боол болцсон ийм хүмүүс байж байна. Тийм учраас та бүхэн минь өөртөө нэг жоохон зогсолт хийгээд боломж олгоод тий ном уншаад, тэгээд дээрээс нь бүр тэр уншсан номоо ингэж өөртэйгөө ажиллах боломжийг, өөртөө коучинг өгөх боломжийг энэхүү багшийн маань ажлын дэвтэр олгож байгаа. Тэгэхээр та бүхэн минь багшийн минь номыг ажлын дэвтэр дээр авбал одоо 6 сарын 10-нд болох гайхамшигтай тэр гадаад коучинг экспертийн сургалтанд суух боломжийг та бүхэнд бол бэлэг болгож өгч байгаа. Энэхүү боломжийг та бүхэн минь бариад аваарай, шүүрээд аваарай, атгаад аваарай. Ерөөсөө бид бүхэн энэ боломж нэг алхмыг хийж ижил дараагийн зүйл рүү орох бололцоотой юм шүү. Тэр эхлэлийг та өөртөө өнөөдрөөс өгөөрэй.